Би одоо танарт аавынхаа 13 настай байх үеийн тухай ярьж өгье. Сайн эцэгхийн хурал дээр ч суулаа. Чиний талаар ерөөсөө юу ч ярихгүй. Энэ болдоогийн талаар багч байха ярьлаа. Би чинь 5 юм бэ. Болдоо чинь 5 аа шүү дээ. Та чинь эцэгхийн хурлаа андуурсан юм шүү. Э? Одоо Мигель Ангел Сантатай яг гэрлэж байгаа та. Бата! Аавч хоцос сурагтаж ирсэн. Ямар зураг тавцсан юм бэ? Энэ хятадал гарах. Юу жаа? Ава, манай зурагт яагаар гарахгүй гоо? Долгионд тохрохгүй нэ. Энэ оо, энэ тэн. Долгион татах өөр хөглөд гэсэн үг. Гэр гэрээсээ ахуухан шиг төмөр цоглуулээ. Нарчаагч их төгөр ор хийж болох юм шүү. Отец дуусчлаа! Өөрөө гурчлаа! Харахгүй мэн дөө.